Дорнод их сургуулийн дэргэдэх 16 дугаар цэцэрлэг өнөөдөр бүх хүүхдийн оролцоонд түшиглэн шинэ жилийн баяраа хийж, өнгөрч буй ондоо хүүхдүүд сурсан мэдснээ ээж аавдаа тайлгналаа. Тус цэцэрлэг энэ онд олон бүтээлч ажил хийснээс дурдвал Монгол Улсын мэргэжлийн зэрэгтэй багшийн тоогоо хоёроор нэмэгдүүлж, хоол үйлдвэрлэлийн дөрвөн төрлийн тоног төхөөрөмжөө шинэчилж, эцэг эхчүүдтэйгээ хамтран 16 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар орчноо тохижуулсан байна. Ер нь бол одоо бага насны хүүхдийг аюулгүй, эрүүл ийм таатай орчин бүрдүүлэхэд эцгийн оролцоо дэмжлэг маш их байсан. Тэгээ бас энд бас эцэг эхдээ талархаж байгаа. Тэгээ бас бага насны хүүхдийг хөгжүүлэхэд бас одоо өдөр тутам үйл ажиллагааг тогтмол зохион байгуулж байгаа багш нар бас их цэцэрлэгийн багш нар маань их сайн ажиллаж байна. Тийм ч учраас одоо хүүхдүүдийн өнөөдөр хөгжил төлөвшилт нь их сайхан ач өөрчлөлт гарч байгаа ийм сайхан амжилттай байна. Бас нэг онцлог юм бол одоо Солонгос улсын КОИКА олон улсын байгууллагын сайн дурын ажилтан ажиллаж байна. За, энэ ажилтан бол манай цэцэрлэгт одоо 3 дахь жилдээ ажиллаж байгаа. За, ийм онцлог ажлууд хийгдэж байна. Тэгээд ирэх он одоо сайхан их бүтээлийн жил байгаасай. Хүүхдийн сайн сайхны төлөө үйлс одоо түгэн дэлгэрээсэй, айл гэр бүхэн аз жаргалтай, одоо сэтгэлийн амар амгалан бат оршсон ийм сайхан гэр бүл байгаасай гэж хүсэж байна. Тус цэцэрлэг ирэх онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 150 хүүхдийн хүчин чадал бүхий шинэ байртай болох юм а.